Би чамайг бичлэгээ төр зогсоогоод 64-өөс 31-ийг хасгаад хэд гарахыг бодосоо гэж хүсэж байна. За одоо бүгдээрээ хамтдаа үнийг бодоцгоё. Тэгэхээр 64 нь яг үнэндээ юу гэсэн үг юм бол бүгдээрээ энд оронгийн утгыг ашиглаж чадна. 6 бол 10-ийн орон, харин 4 бол 1-ийн орон. Тэгэхээр 6 энд байна. Энэ 6 10-т гэсэн үг. Энэ нь 10-ийн 6 бүлгийг хэлж байгаа юм. 6 10-т. Тэгэхээр бүгдээрээ үнийг энд төсөөлж чадна. Энд 10-т 1, 2, 3, 4, 5, 6 10-ийн бүлэг байна. Эсвэл үнийг өөрөөр 6 10-т буюу тэдгээр нь энд байгаа 10-ийн бүлэгдэх 64 үлжин гэж ойлгож болно. Тэгээд мөн 4 нэгж битэнд байгаа. Энэ бол 4 нэгж байна. 4 нэгж. Энэ бол 64. 6 10-т 4 нэгж. Нийтдээ надад 64 дөрвөлж юм байна. Эдгээр цэнхэр нь 61ж, мөн надад 4 нэгж байгаа. Эдгээр 4 нь тусдаа 4 нэгж. Одоо би 31-ийг хасах гэж байна. Тэгвэл 31 гэж юу вэ? 31 гэдэг бол 3 10-т мөн 1 нэгж. 1 нэгжийг эхлээд хасцгаая. Бүгдээрээ үнийг хасах гэж байна. 3 10-ыг хасах гэж байгаа. Мөн 1 нэгжийг хасах гэж байгаа. Энд 1 нэгжийг хасцгаая. Тэгвэл бид хэдэн нэгжтэй үлдэх вэ? За, одоо бид 3 нэгжтэй үлдэнэ. 4 нэгжээс 1 нэгжийг нь хасвал 3 нэгж. Одоо 10-аа бодъё. Тэгэхээр надад 6 10-т байна. Би тэдгээрээс 3-ыг нь хасах гэж байгаа. Хасцгаая. Энэ бол 1 10-т, 2 10-т, тэгээд 3 10-т. Тэгвэл би одоо юутай үлдсэн бэ? За, би яг 3 10-таа үлдэж байна. Эдгээр нь яг 3 нь буюу эдгээр 3 нь энд байна. 6 10-таас хасах нь 3 10-т нь 3 10-таа тэнцүү. Өөрөөр хэлбэл 64-өөс хасах нь 31 тэнцүү 33. 3 10-т мөн 3 нэгж. 3 10-т бол 10-ийн энэ бүлэг, мөн энэ бүлэг. 3 10-т тэгээд 3 нэгж. 1, 2, 3.